За сайн санаа холынгийн мэрэгт тань цогт тавтай байлнаа. За өнөөдөр 8 дугаар сарын ерхий айл гэсэн одоо 8 дугаар сарын мэрэгээ хийх гэж чадчихээн. Ингээд урдэн айл хуран сонголттой та сайн харж байгаа сэтгэл чинь татгатаад байгаа карта сонгороо. Бичлээ зөксөж аваад 50 сонголттой хийрээ. За ингээд сонголттой хийж авах завсар бол би нэг юу талархал илэрхийлэх гэж бодож байна. Одоо надад дансаар, чатаар амуу одоо YouTube-ийн супер танксаар ингээд надад хандив өргөсөн одоо бүх хүмүүстээ үнэхээр маш их баярлаа. Тий. Одоо та нарыг өгсөн хандив бол надад маш их одоо сэтгэлийн том урам зориг өгж байгаа шүү гэж тэнд амжуулъя. За ингээд сонголттой байсан бол одоо дараалал 1 2 3 гэсэн одоо ийм дараалал авъя. За ингээд хамгийн ихний 1 дугаар карт сонгосон мэрэг хэлээ. Одоо 8 дугаар сар ийм ерхий адил гэсэн. За ингээд хамгийн сүүлд уншъя. За ингээд бүх карттаа ингээд хамтдна. Зэрэг, нэгцэн, дон. За ерхүү карт гарсан маа. За эхний энэ 4 5 картаар 8 дугаар сарын ерхий адил. За ингээ ерөнхий бай ямар хуу сар болох вэ гэсэн хинт энэ картад татгдсан байна. За эхнээс ингээд тал явах юм бол одоо 8 дугаар сар минь таны хувьд одоо ямар сэдвт ямар асуудал айгу гол болсон тийм сар болох вэ гэх юм бол ер нь бол нилийн ямар нэгэн зүйлээс нилийн чөлөөлөгдөх шинэ эхлэл ч юм шиг те. Одоо юу ч хийсэн яах вэ? Одоос айгуу чөлөөтэй гэдэг ч юм те. Тиймэрхүү зүйл сэтгэв асуудал нэлээд чөлөө одоо ингэдэг. Та юу ч хийсэн одоо болохоор нэг тийм царч юм шиг. Тийм. Ямар нэг юм хүлэгдсэн зүйлээсээ гарах, гадагшаа явах, юунд ч ингэ баригдахгүй те, хүлэгдэхгүй гадуур чөлөөтэй хөдөлж явах гэсэн. Иймэрхүү зүйлүүд айгуу чухал алах. Тийм. Та энэ айгуу чөлөөтэй байлаа хэрхэн одоо ашиглахаас айгуу олон зүйл шалтгаалах тийм. Иймэрхүү сэтгэвтэй одоо сар болох магадлал өндрөө гэсэн мэн. За ямар ч зүйл нэлээ тийм. За тэгчээд энэ гурван картыг энэ гурав биш энэ дөрөв юм. За энэ карт ярих юм бол ямар хөө өөр амьсгалтай сар болох вэ гэсэн чинь нэлээ одоо нарлаг, өөдрөг, гэгээлэг тийм муу амьсгалтай тийм сар болно тийм. Ада тийм нарлаг өдрүүд ч аяг хөөж магадгүй тийм халуун тийм нэг тиймэрхүү өөр амьсгалтай тийм ямар нэгэн шинэ эхлэл ч юм уу энэ дэр нэг тийм шинэ эхлэл гэсэн эхлэл ч юм эсвэл та нэгэн таваараа байх таваараа юу л хийвэл хийхдээ одоо олон зүйл болж магадгүй гэж бодож гээ н одоо мөнгө төгрөгөө ч олох тийм үүдний гадуур дотоороос ч одоо амрах гэдэг ч юм уу тийм амуу одоо хөөгч ухтын ч асуудал гэдэг ч юм ингээд айгу олон зүйлийг хийх боловч нэгэн таваараа өөрийнхөө одоо айгу чөлөө төөр хийх тий. Тэгэд энэ сарын өөр амьсгал бол нэгэн одоо нарлаг тий дулаахан өөр амьсгалтай гой сар болох нэ гэсэн юм хөө одоо юу таар гарч ирнэ гэж бодож байна. За тэгэд энэ гурван карт ингээ арах юм бол энэ сарын онцлог гэх юм бол та яг одоо магадгүй нилийн одоо нуугдмал гэх юм уу нууцлаг гэх юм уу хүмүүстэй нэг харьцахгүй байгаа нилийн хаалттай гэдэг ч юм уу тиймэрхүү өөртөө жоос тэл ханамжгүй юм шиг те ингээ юу ацмац те тийм юмд нилийн одоо юу юмд нилийн хаалттай шүүмжлэлтэй ингээ хандаа байгаа юм шиг нэ та одоо таны одоогийн байдал тийм байсан бол энэ одоо 8 сар та нилийн нээлттэй болж эхэлнэ тийм нээлттэй болж эхлэн тийм ер нь ол тийм оо эд байлгаа олохоор зэрэг мөнгө хайр ажил тийм ямар нэг шинэ өрнөл эхлэх тийм нэлээ ингээд одоо айгу тийм бүтээлч нээлттэй болоод эхлэх гээд байгаа хөө ингээд нэгт зам тийм баадстай тийм тийм тэр айгу ингээд айгу гоё ингээд цаашаа яг энтэй адилхан тийм чөлөөд өө би юу ч хийсэн болох юм шүү одоо бүх юм тийм ч юу одоо биш юм байна штэ гэдэг ч юм уу тийм тэгээд бол 8 сард өнгөрсөнд байсан саад ингээ арилаад өнгөрсөнд байсан тэ ийм одоо нэлийн хаалттайсэн юм шиг тэ ийм саад арилаад айгу харанхуу түнэлээс ингээ гарч ирсэн юм шиг тэ харанхуу түнэлээс ингээ гэрэл тэ одоо гэрэл гарч ирсэн юм шиг тийм их зүйл болмаа гэдэг гоо тэгээд энэ картыг харах юм бол
гайд гэдэг аахгүй тийм. Тэгэхээр зэрэг таны харсан даасан тэнгэр тантаа нэлээ ойрхон байж магадгүй юм байна. Одоо гэдэг таны тийм танд нэлээ ойрхон байх. Тийм танд одоо мэдрэгдэх гэж хэлэх юм уу? Тийм хэрэг одоо таны эрүүл мэндээр асуудал байгаа бол одоо таны харсан даасан тэнгэр бол таны одоо эмлийг эмчээр дамжуулж одоо илаашруулалт тэгээлт өгөх эсвэл хүн амын харилцаан дээр та хэрвээ те ямар нэгэн асуудалтай байгаа бол одоо тэрэн дээр таны найс нөхдөөр ч юм уу ямар нэгэн шинж тэмдгээр одоо мессеж те илгээх тийм энэ дээр шүү энэ чиглэл шүү үгүй шүү гэдэг ч юм уу ямар нэгэн мессеж шинж тэмдгээр мессеж илгээх тийм за зөвшөөрлөмөр юм дээ. Тэр ингээд санамсаргүй байдлаар танд айгүй тийм харсан даасан тэнгэрээс энэ сард тийм санамсаргүй байдлаар ямар нэгэн шинж тэмдгээр мессеж таны одоо ямар нэгэн асуултанд хариулт өгөх гэх мэтлээ. Иймэрхүү зүйл ирж магадгүй тийм ер нь ал танд 8 сар харсан даасан тэнгэрийнхээ ивэлд их байж байх магадлал айгүй өндөр тийм тэнгэрээс нэлээд тийм ямар нэгэн шинж тэмдгээр мессеж хүлээж авах магадлалыг өндөр гэдэг. За нэг юм хүн нэлээд сонсдог боллоо явчих вэ чам. Тийм карт гарсан байна. За ингээд за таны ажил төрлийн чинь дөрвөн картаар нэж үзье гэж бодож байна. Энэ 8 сард одоо таны ажил төрөл ямар байх вэ гэх юм бол ер нь ал ерөнхийдөө бол ер нь сэтгэл харамж ал өндөр ажил үйлс дээр зөвхөн таны хийж байгаа ажил байгуулах ажиллаж байгаа ч юм уу компани тэр чинь биш зүгээр таны энэ 8 сарын ажил үйлс тэг хөөцөлж ажиллаж байгаа юм тий. Ер нь бол таны тэг үйлдэх ажил дээ сэтгэл ханамж бол нэлээ өндөр зорьсон зүйл биелэх сэтгэл ханамжтайгаар ямар нэгэн зүйлийг дуусгах гэх мэт л юмрхүү зүйл яж алах юм. Аа муу одоо та ажилдаа ингэх юмсэн тэг юмсэн гэсэн амар их санаа оноо явал ингээл явал нэг л амжихгүй яваад байсан бол тий жоо айгүйх санаа байгаад байж магадгүй ингэх юмсэн тэг юмсэн гэдэг. Гэхдээ тэрнээ жоо амжихгүй байгаад байж магадгүй эсвэл өмнө нь тэгчихсэн тий тэр чин гайгүй болно. Эсвэл жоохон тиймэрхүү хандлага байж магадгүй. Танд аюу санаа байгаад байдаг. Даан чи ингээд нэг жоохон амжихгүй тий. Яваада. А тэгтээ энэ одоо 8 сар болохоос болохоор зэрэг та аюу юм байл. Ямар нэг төлгөө гаргах юм байл та. Төлгөө гараад түүнийхээ дагуу аягууд юм. Шаргуу. Тий. Түүнийхээ дагуу шаргуу хийх. Одоо ямар нэгэн ажил үйлс дээр зориг тавиад тэрнийхээ төлөө өөр элдв бүх зүйлийг хаяад. За яг ингээд тий ингээд ингэх юм жаг ингичээд гिचээд нэг одоо зарлагаа төлөө элдв зүйл автахгүй те явах хийх тийм болж магадгүй байна ажил үйлс төр. Тэгээд танд ажил үйлс төр зөвлөгөө гэх юм бол зөвлөгөөн дээр болохоор зэргийн карт болохоор зэрэг төрөлтөө байлгах шийдэл те гаргах гэдэг ч юм уу амуу одоо тийм ингэтийн билүү тэгтийн билүү гэдэг нь ер нь төрөлхөө одоо нэг л одоо хурдан дэ үгүй хурдан ч гэж яах нэг зүйл ингээд шийдээд ер нь тэгээд энэ 8 дуусаад ажил төрөл дээр бодит байдал нийцсэн тийм шийдэл тийм гаргаараа гэсэн байна. Тийм бодит байдал нийцсэн үү гэжтэй бодит одоо ийм миний байдал юм байна мэн гэсэн мэн тэгэхээр ингээд гэдэг ч юм уу те байдал одоо бодит байдал нийцсэн шийдэл гарах нь агуу чухал шүү аму тэний тэргуунд хийх зүйлийг чагсаалт гаргах тий. За эхлээд энийг хийж дараа нь энийг хий дараа нь ингээ гэдэг ч юм уу тий. Тий нэг юм хийх зүйлийг чагсаалт гаргавал яг зүгээр юм. Тэгэхгүй чагсаалт гаргахгүй бол аль нэг юм дэхгүй ингээд ийм хамгардаад байх гэдэг юм байна л да. За ажил ус дээр нэг юм. За таны мөнгө төрг орлого одоо бас дөрөнг карта гаргая гэж бодож байна. Мөнгө санх бол ерөнхийдөө хараа энэ жинлэр аз тэгэхээр зэрэг мөнгө санх бол ерөнхийдөө орлого зарлага тэнцвэртэй сайн гэсэн юм байна. Инээсэн байна тийм. Тэгэхээр орлого зарлага тэнцвэртэй сайн байх магадлал өндөр аа мөн тэгээд энэ болохоор зэрэг та нэг тийм нэмэлт орлого байж магадгүй юм байна. Тийм нэмэлт орлого. Оо ямар азтай юм яа азтай гэлтэй. Лаки гэж аахгүй азтай. Тийм. Зорьсон маань миний гар утсаа байгаа шүү. За тэгээд
Тэгээд нэг хоёр. Бас энэ сард мөнгө мөнгө санхүү дээр ямар хэв зүйл алах гэхээр зэрэг та жоохон стрессээ тайлахад мөнгө зарж магадгүй юм байна. Стрессээ тайлахад мөнгө зарах тийм. Эсвэл та ингээд бусдаас дутахгүй гэсэн байх тийм. Бусд нь ингээд мөн гаргаал ингээд жах та за яад юм бэ ч гэсэн хүмүүсийн үгжлэх бол гэлтэй мөн гаргана гэх юм уу. Тэгээ нэг тиймэрхүү зүйл яаж магадгүй юм байна. Эсвэл стрессээ тайлахад мөнгө зарж магадгүй гэсэн юм байна. Энэ одоо 8 сард тийм. За ямар ч байсан ерөөхдөө орлого зарлага тэнцвэртэй гайгүй. Адстаа тийм нэмэлт орлого яаж магадгүй юм байна. За тэгээд танд мөнгө санхүү дээр энэ сард зөвлөгөө гэх юм бол ер нь ал сэтгэл санаа гой олгох. Одоо таны сэтгэл санааг чинь л өргөөл үнэхээр гой олгож байл тэрнтэй тийм мөнгө зарсан ч яах вэ? А муу одоо юу гэдэг юм бэ? Сэтгэлд ингээ нийцтэй зүйлтэй л танд үнэхээр авмаар байгаа итмээр аа хэрэгтэй сэтгэл чинь ингээ нийцсэн зүйлээ л тэрнтэй үү те? Мөнгө зараараа тийм сэтгэл чинь нийцгүй аа юм нийцгүй ээжгүй сэтгэл чинь нийцгүй ахт чинь бусдыг дагаад тийм ингэхтэй их бол хэрэггүй тийм яг сэтгэл чинь нийц чивэл тэрнтэй мөнгө зараараа гэсэн юм зүйл байна. За ингээд хайр сэтгэлийн асуудал 8 сард хайр сэтгэлийн асуудал ямар хэв зүйл болох вэ? Ямар нэгэн шинэ өрнөлт авах шиг байна. Гинтл нэг юм болно гэдэг ч юм уу тийм хайр сэтгэлийн асуудал дээр гинти өрнөл санаандгүй өрнөл болох тийм тэрний хав баярлалтай аж магадгүй тийм баярлалтай тийм гинт өө ямар сони юм гэлтэй гинт нэг хүнээс юм ирдэг ч юм уу тийм мессеж скул ямар нэг гинти өрнөл бол байна юм сар да тэгээд мөн одоо юм тийм энэ ван хаан яо хайрцлын асуудал дээр эрэхтэй тал нь нэлээм хүчлэх гээд аж магадгүй юм байна. Эмхтэй нь ингээд ачаа ингээд та тэгээл та гэдэг чинь уулзлаа гэдэг чинь юм тийм тийм хэрэгтэй тал нь илүү их одоо гэдэг юм жоохон илүү их энэ харилцаа ингээд хурцлах гээд жоохон дарамттай тий боломжгүй ажиллахтай ах чинь ингээд хий гэдэг чинь ингээд таны жоохон шахах гэдэг ч юм уу тийм байж магадгүй тий энэ харилцаа жоохон энэ 8 сард жоохон эрсдэлтэй харилцаа байж магадгүй гэж бас хэлж болох юм энэ картон дээр эрсдэлтэй харилцаа эсвэл эрэхтэй тал нэлийн хүчлэх гээд баг тийм. За тэгээд 8 сард бас эмхтэй тал нь болохоор зэрэг илүү одоо юу гэдэг өөрийнхөө бодлыг нууцлах нэг хэлэхгүй байх ч юм уу тийм. Эсвэл энэ харилцаанд нэлийн хуцтай хандах. Тийм ч хурдан шийдвэр гаргах гэжгүй тийм нэлийн хуцтай хандах. Жохон төвийг сахих гэдэг ч юм ийм хандлаг тийм маш магадгүй юм байна. За тэгэд энэ харилцаа ер нь энэ 8 сард жоохон платоник харилцаа болчих магадгүй зөвхөн одоо сэтгэл санаагаар холбогддог гэдэг ч юм уу тийм дээр бас аяг гардаг юм карт замирсан олон удаж болохоор тэ ингээд хоёр анзаар хэлье. За мөн зорилт. За мөн энэ харилцаан дээр одоо зөвлөгөө гэх юм бол хайртгэл тийм ер нь бол тэр үеийн одоо бодит байдлыг үндэслэж одоо шийдлээ гаргаараа гэсэн байна. Тэр үе тантаа ямар санагдаж байна те? Тийм. Тэр үеийн яг тийм байдалд тааруулж одоо тэр үедээ л те шийдлээ гаргаж чагараа гэсэн хайртлын асуудал дээр. За ингээ бүх одоо ажил төрөл мөнгө санх хайртлын юм те. Энэ сард одоо танд зориулаад харсан таасан тэмдэг мессеж энэ хоёр карт гарсан баа. Энэ үнэхээр айгүй миний хамгийн дуртай карт гарсан юм. Энэ нөгөө сахиусны нэгүүдэд хамгаалт гэдэг карт байхгүй юу? Тэгээ ер нь бол энэ сард та нэлээ хамгаалагдсан одоо харсан даасан тэнгүүд чинь одоо танд аюу нэлээ ойрхон байна. Тий. Та ингээ зөвөр ингээ сэтгэл чинь ингээ нээлттэй юу гэдэг юм бэ? Нээлттэй байхад л баг гэдэг юм. Одоо ингээ тэдний оо энэ шиг тэдний арсхуугтэй баг тийм мэдэрч чадах гэж бодож байна. Танилын нээлттэйгаар энэ юм сар тийм. Ер нь ингээд заримдаа явтээ. Яг заримдаа тирээдүү ингээд тодорхойгоо цаашаа яхан болох гэсэн юм хүү байж магадгүй. Тийм. А гэхдээ л одоо энэ 8 сард таны дэргэд бол ингээд юм сохиусны нэгрүүд айгүй ойрхон байна. Тэд таныг одоо дэмждэг гэдэгт тийм итгээрээ шинж тэмдгүүдийн тийм
ажиглаараа сайн амьдрал чи юу юу болж байна? Ямар шин шин тэмдгүүд. Ер нь бол сахиусны нэг рүү дандаа шинж тэмдгэр хүнд юугаа мессеж илгээдэг хин нэгний амыг ашиглах гэдэг ч юм уу те. Тийм амны таам аварч юм уу те. Тийм. Тийм ер нь бол хүний амьдрал нэг тийм сайн тийш явах те. Тийм бурханлаг төлөвлөгөөтэй байдсан юм байна л да хүний амьдрал. Тэр зам дээр ер нь таныг аяг зөв явж байна. Та яг одоо зөв зам дээр юу явж байна тийм. Одоо юу хэлмээр юм те. Бусдаа тусдаа те. Энэ амьдрал чи аяг зөв. Тийм. Одоо тийм учраас хамгаалтай өвчтэй байна гэж ингэж хэлж байгаа юм шиг надад санагдаж байна. За тэгээд энэ сар бас нэг өвсөлгөөч ирээс амралт гинэ. Тийм энэ сар таныг аяг сайн. Тийм амраараа. Тамааш их одоо хөдөлмөрлсөн тий. Walking hard гэж аахгүй айгу тий. Айгу их хөдөлмөрлсөн. Тэгээ ер нь ал жаахан унтаж амраараа тэг өөрийгөө амраагаар гэсэн байна энэ сар. Энд дээр нь нэлийн бодороо гэсэн мэн. За тэгээд таны сонголтын картнаас бас одоо мессеж авчих чадчих. Таны сонголтын карт болохоор зэрэг. Тийм бас л таныг харсан даасан дээр чи ингээд талвчндаа хийсэн ивэц явчих юм шиг юм карта. Тийм энэ картны одоо мессеж нь болохоор зэрэг хин нэгнийг уучлах гэдэг байгаа байхгүй. Уучлах хуршуу өгч байгаа сэтгэлээ одоо зөөлрүүлэх одоо хэрэгцээ байна тийм. Тийм. Одоо хуучин амрын бүхэндэл ч юм хуучин өнгөрсөн амрын явдал ч юм хуучин бүхэндэл одоо уур уцаар байгаа бол тэрийгэ тавьж явуулах, уучлах, хөглэн зөвшөөрөх хин аяг учхал шүү. Тэгэх юм бол таны хүсэл биелэхэд оо тий айгүй хэлбэр алах гээд байна гэсэн ийм мессеж бас танд өгч ийн гэж бодож байна. Тэг танд их юм өнөхөр хэрэгтэй бол хүлээж аваарай. За ингээд өндөрлөе ингээд бүх картуудаа ингээд тайлбарлаа ингээд тий 8 дугаар санаа маш их гэрэлтэй, булаахан, эрэг ур амьсгалтай, их эрхчлөөтэй та юу хүснэ тий одоо хийх нь нэлээ эрхчлөө танд байхаар ийм сар холгож чадчихсан. Тэгээд одоо таны харсан таасан тэнд хамгаалч нэлээ хүчтэй ахнаа. За ингэж өндөрлөе үнэхээр таараа таалагдсан бол лайк дарах бити мартаараа. А мөн таалагдаад та намаа дэмжих хүсэлтэй хүмүүс байх юм бол эможи дарах юм бол би бол маш их баярлнаа. Тэгээд нар гэсэн эможи дараа. Тийм. Тэгээд өдөр карт сонгосон хүмүүс нар гэсэн эможи. Тэгэх юм бол намаа дэмжиж байгаа бөгөөд та өөрийнхөө 8 сарыг одоо бэлгэдэж ийн гэсэн үг. Тэгтээ заавал дарах ёстой шүү гэж одоо шахаж шаардаж байгаа юм шүү. Тийм. За ингээд өндөрлөе үнэхээр одоо энэ үртэл үзсэн намайг сонирхон үздэг одоо дэмждэг бүх хүмүүстээ маш баярлалаа ингээд дараа имжлэх үртэл баяртай бай бай. За ингээд 2 дугаар карт сонгосон юм яри эхлэе. Одоо 8 дугаар сарын 2024 оны 8 дугаар сарын мэр гэж байгаа. За энэ картыг ингээд авчий. За энэ 8 дугаар сар ямар хэ сар болох вэ? Одоо ажил, мөнгө санхүү хуарын дайрлал хайр дурлалтай санагдчихээн дун. За эхлээд ерөнхий байдлуудыг энэ гаргая гэж бодож байна. Ерөнхий байдлыг энэ том карт авахсмаа. За энэ 8 дугаар сарын одоо сэдв асуудал ямар асуудал чухал болох ямар сэдвтэй 7 хоног биш үсрэл 7 хоног шиг одоо 8 сар тий сар болох вэ гэх юм бол хувь зайн эргүүл гэсэн юм карт авсан юм. Тэгэхээр зэрэг ер нь гээд танаасаа л юм ингээл өөрчлөгдөн гэргэн энэ далаа одоо танаас хамаарахгүй угаасаа л одоо цаг нь болсон гэдэг ч юм уу тийм юмс ингээд өөрчлөгдөн эргэн тийм ховь цайны өөрчлөлт гэж хэлэх үү тийм урд нь та ингээд одоо юу тийм онцгүй юм болоод мэтнийг нэг л тийм болохгүй юм бол одоо тэр чин энэ цаг хугацааны эргэл дээр тийм ингэж эргээд сайн тал нь ингээд юу дээр гарчихж байгаа хгүй тийм тэгэхээр зэрэг энэ сард энэ 8 сард бол тийм ховь цайны өөрчлөлт одоо сайнаар эргэн гэх юм уу тийм өмнө онцгүй байсан зүйл айгу одоо шал өөр болно гэдэг ч юм уу тийм өмнө одоо онцгүй байсан зохисолттой байсан ямар зүйл гинт өөрчлөгдөд хөдлөөд эхэлнэ юм уус нэг тийм одоо танаас шалтгаалахгүй юу одоо тийм тийм юм өмчлөг ингээд нэг мөслөгчөнд бас нөгөө мөслөгчөөр гарч ачмш шиг ингээд нөгөө тийм санаасаа л юмс өөрчлөгдөн гэдэг аахгүй тийм энэ сар нэг иймэрхүү сэдвтэй иймэрхүү одоо сар юм байна. За тэгэд энэ сарын одоо уур амьсгал одоо энерги ямархоо
Тийм энергитэй сар болохоос ингээ хатаа амир оцдагтай яг юу зүгээр юм карт тэмтэй гараа. Тэгээ broken heart одоо эвдэрсэн зүр сэтгэл ч юм уу ямар нэг зүр сэтгэл асуулаад таны айлгаж яасан ч юм уу айгүй хэцүү байсан байдал ч юм уу тийм одоо зүр сэтгэлийн шарах тийм одоо энэ сард нилийн эдгэрэх өмнө авсан тийм ямар нэгэн яг хайр дурлал дээр ч байж магадгүй хайр дурлалаас гадна бас зөвхөн хайр дурлал дээр ч гэсэн юу хайр дурлалаас одоо бусад зүйл дээр ч гэсэн хүн бас сэтгэлийн авч магадгүй ч тийм шахах хүн орон дээр харилцаа ч юм уу ажил төрөл дээр ч юм тийм тийм хайр сэтгэл дээр ч юм уу тийм байсан бол тийм энэ одоо өмнө авсан зүрх сэтгэлийн шарах ингээд жоохон айд ч юм яана гэдэг ч юм уу тийм энэ одоо зүрх сэтгэлийн асуудал нэлийн бол юу илаашрах сар эдгэх тийм ингээд эдгэж байгаа хгүй тийм эдгэх энэ сард болохоор зэрэг тийм онцгүйдийн хүмүүс онцгүй нөхцөл байдлыг орхих тийм таны доторх одоо юу гэдэг угийн тэр одоо угийн таны өөрийн чинь тийм угийн хүч чадал өгч чадал чинь одоо сэргээд ирэх тэзүр сэтгэл чинь ингээд нээгдээд эхлэх тийм тэг ер нь өмнө авсан зүрх сэтгэлийн шарах ямар нэгэн те найдас хөөс одоо юу гэдэг нэг тэмхүү зүйл байсан бол тэр чинь энэ 8 сард ал те эдгэнэ те илашрах тийшээ ханднаа тийм та бол нилээн давн туул чадна тэр зүйл бол ард хоцорно гэдэг ч юм уу те а одоо тийм болохоор энэ сард нилээн та өөртөө эрг хандвал аюу зүгээр ах гэж бодож байна. За ямар ч гэсэн өмнө авсан зүрх сэтгэлийн шарах айц хөөс юу гэдэг тэр бол нилээн те эдгэрнэ тэрийг давн туул сараална гэсэн байна. За ингээд энэчээс ингээд хам бол айгүй эсрэг тесрэг карт ороод байхгүй тий. Энэ бас зүрх хаад тий. Ямар нэгэн зүрх сэтгэлийн шарах зүрх сэтгэл зогсцсон ингээд тий одоо баг депрессэнд орсон юм шиг тий. Тий ийм хүн багт тий депрессэнд орсон. Уул нь бол гэдэг гээд нам гიშгцэн байгаа зү тий бага намнууд. Уул нь та айгүйх мэдлэгтэй чадалтай гэдэг ч юм уу тий. Ингээд юм бүх зүйлээ ингээд тимэдэд ингээд байгаа боловч яаж чадахгүй те болохгүй ямар нэгэн одоо тийм байдалд орсон тийм жоохон депресд стресстэй байсан одоо энэ болохоор хайр сэтгэл дэшэрс мадгүй хоорон дайрлцсан те чи том мөнгө төрөгч яаж мадгүй те тийм энэ бах мөнгө аз те мөнгө төрөгч яаж мадгүй нэг иймэрхүү депресстэй зүрх сэтгэлийн асуудал сэтгэл зүрхээ чи айлгасан ч юм уу энэ чи иймэрхүү зүйл байсан бол энэ сард ингээд шал өөрчлөгдөж байгаа хгүй. Айгүй ингээд гэрэл гээдтэй те. Энэ сард хамт олон одоо бусад хүмүүстэй харилцаа чинь ингээд юу гэдэг вэ? Таны харилцаа ингээд сайжраад одоо хамт олноороо багаараа те. Яг гоё одоо хгүй те. Одоо таны хүү орны харилцаа чинь энэ сард тэлхэн урд урд нь ганцаардал яхаа мэдгүй юм байсан бол те. Энэ сар шал өөр болоо болчихж байгаа хгүй ингээд. Гэрэл ингээд тусцсан маа те. Эхлээд зэрэг тийм таны хүү орнтой харилцааны өх хүрээч нэмэгдэх тийм багаараа хамт олноро хүмүүстэй тий эсвэл шин хамт олны дунд ч орж магадгүй тий эсвэл та ямар нэгэн энэ 8 сард үрдэжлэг пати ямар нэг юм цугларалт ч юм уу иймэрхүү зүйл нэлээ оролцож тэр хэрэг зүрх сэтгэл чинь тий нэлээ тий эдгэрэх хэмжлэн иймэрхүү зүйл болж магадгүй байна тий энэ жилд аван тулах юм байна л да тий тэгчээд энэ сард муу одоо хурим найр айгүй хэж магадгүй хурим найранд өрөгдөх ямар нэгэн шагнал цом авах юм болоо тийм ч юм биш магадгүй эсвэл та ямар нэгэн 28-нд одоо өрөгдөх гэж юм уу өдөрчлөг байх тийм амьдралын тийм ямар нэгэн цоошин мөчлөг ингээд бид эхлэдэг байгаа байхгүй тийм одоо энэ онцгүй үе чинь дуусаад тий түрүү хэлсэнтэй энэ төр тиймэрхүү зүйл болох магадлалтай. Амьдрал ямар нэгэн одоо мөчлөг чи эхэлнэ тийм. За ямар ч хэсэн иймэрхүү хэцүү байдлаа давн тулаад зүрх сэтгэлээ илашруулах олон хүнтэй уулзах, олон хүний дунд байх тийм. Найз хамт, найз нөхөдтэйгээ уулзаж уулзах, сайхан цагийг өнгөрөх, үдшилтэй батчих магадгүй. Иймэрхүү зүйл аяах хэж магадгүй байна энэ сард тийм. За тэгээд таны ажил үсгийн энэ дөрвөн карт гэсэн мэн зодох 1 2 3 4 зя энэ ажил үс дээр болохоор ямархуу карт гарсан байна. Зааслаа миний нэг камер хөдлөөд гэж магадгүй. Ажил үс дээр болохоор зэрэг
Тийм ер нь ингээд юу ч хэлмээр энэ. 50 амглан та аягуул амралтаа авсан ч юм шигтэй. Аягуул сайхан ингээд ажил дээр ингээд ажил дээр үрч аягуул дажгүй ингээд байжсэн ч юм. Тийм. 50 амглан ч юм уу те ингээд гоё амралт амглан авсан ч юм шиг ажил мэлтэр ингээд гоё байжсэн ч юм. Гэт ажил дээр ч ямар нэг шокийн ам байдал гарсан гэж бодгоо мэн. Шокийн асуудал. Тийм шокийн байдалд орсон ажил төрлөө дээд юм гэдэг мэдмэргүй байсан зүйлээ мэдсэн ч юм. Ямар нэгэн тийм асуудал гарсан ингээд нэг барааны өвөл бүрхээ бараа ингээл ширүүн те одоо бараа те орж байгаа юм шигтэй ажил үстэй нэг тийм их үзүүл болсон байж магадгүй. Тий. Тэгээд л нэг юм те асуудал гарсан гэдэг ч юм уу. Тий. Тийм энэ сард эхлээд тийм болгосгүй л одоо болж байгаа ч юм шигтэй. Тийм байсан бол энэ сард за хамгийн сарын эхэнд ч юм уу юм зүйл болно. Эсвэл одоо болж байгаа. Ингээл айлын. Тэгсэн бол энэ 8 сард те эхэндээ жоохон юм байсан бол дараа нь шууд энийг аюу гэмдэ тэр хүнд байдлаас амжирах шийдэл ямар нэгэн шийдэл хүрээ тэр нэг амжилттай байх одоо дахин ингэдэ сэргээд эхлэх дахин юм оролдоод эхлэх тий эсвэл та ямар нэгэн чухал өмнө одоо өмнө байсан те аюу чухал хүнтэйгээ дахин уулзах буцаад ажил төрөлж ингээд сэргээд эхэлж байгаа байхгүй тий тийм жоохон онцгүй те шокин байдалтай байсан ажил төрлч нь тий шийдлээ олдох ч юм уу тий дахиад амьлаа дахиад сэргээд ингээд зүгээр болоод эхэлж байна тий. За ажил төрөл дээр нэг юм хүй бол магадгүй юм байна. За энэ карт юм. Тэгэд ажил үйлс төр танд энэ сард зөвлөгөө гэх юм бол тий ямар нэг юм дууссан ямар нэг юм одоо төгсгөл рүүгээ орсон юм нэг юм болцсон бол тэрийг одоо дуусгаад заагийн тогтоогоо за энэ хүртэл ингэсэн юм байх ингээд тэгээ хязгаарын тогтоогоо заагийн тогтоогоо энэ хүртэл болчлоо одоо энэс цааш бид нар ингэнэ гэдэг юм ямар нэг юмний заагийг тогтоох дандаа ингээд яа даахгүй ямар нэг юмний тэ заагийг тогтоож байгаа дууссан бол дууссан энэ хүртэл бол энэ хүртэл ямар нэг юм заагийг тогтоогоод тийм эхлээ хязгаарын тогтоогороо тэгээ дахиад шинээр ихлэр гэж байгаа ч юм шиг иймэрхүү зүйлгүй байна. За за тэгвэл танд ажил төрлөө дуусгаад мөнгө санхүү дээр бас дөрөнгө карт атцсан аа. Мөнгө санхүү дээр иймэрхүү карт гарсан. Мөнгө санхүү дээр болохоор зэрэг та ямар нэгэн одоо мөнгө олох боломжийг олж харж магадгүй юм бэ? Оо энэ дэсэн биш үү? Мөнгө ингэчих юм биш үү? Тэс ер нь дараа ингэ та гэдэг ч юм уу. Ямар нэгэн мөнгө олох боломжийг мэдэх, олж харах эсвэл нэг нуусан мөнгө хий нэгний нуусан мөнгө олох гэдэг ч юм сайхан тэр үг юм ахтай ямар нэгэн нуусан мөнгө олох эсвэл мөнгө олох өө ийм юм аргаар ингээ олчих юм биш тэгээд ямар нэг юм тийм мөнгө олох боломжийг мэдэх олно тэгээ мөн одоо муу ямар нэгэн зээ энэ 8 сар ямар нэгэн зээл дуусах ч юм уу эсвэл ингээ хуучин мөнгө олддог аргаараа л одоо цалингаар амьддаг юм цалингаар гэдэг чинь тий хуучин одоо 7 сард ямар ясэн тэр хуучнаар ингээ байгаад ах тий орлого бол мөнгө бол тий хуучнаас нэг одоо ялгахгүй гэдэг ч юм уу тийм зөвл мөн энэ сард та нилээн мөнгө санхүү дээр нилээн төвчээр зааж магадгүй юм байна. За яг энэ сард л төвчээд ингээчүүл ингээ барчихад байна гэдэг ч юм уу тий нилээн гүрийг төвчээр заа тий тиймэрхүү зүйл олж магадгүй юм байна. Гэтэ энэ дээр нэг тийм мөнгө олох боломж олж харна. Тий. Оо энэ дэс юм биш, ингэх юм биш тэгээд ямар нэгэн боломж олж харна. Тэгээд ер нь хуучнаараа уур царих шиг тий байх магадлал өндөр. Тэгээд жоохон ингэ мөнгө олох боломж харсч болохоор за энэ сард ингэ гүрийчээ тэгээд одоо цааш тэнгэ гэдэг ч юм уу тий. Тий. Энэ сард нэлээд жоохон төвчээр заах. Тэг гүрих магадлал мөнгө санхүү дээр өндөр ээ. За тэгээд танд мөнгө санхүү дээр зөвлөгөө гэх юм бол ер нь ал мөнгө олох тал дээр энэ тэргүүд хийх зүйл яа гэж хэлсэн харагна. За эхлээд айгүй олон юм хийх гээд мөнгө олох гэдэг самгардаа тахгүй. За эхлээд энийг хийчихээ дараа нь ингээ гээд ер нь юу гэдэг юм те. Мөнгө олох талаар ажил хийжээс мөнгө олно штэ. Тэгэхээр хийх ажлаа ингээд юу гэдэг юм. Чагсаахт эхлээд энийг нэг дараа ингээ хий, дараа ингээ чи ингэн гот энэ мөнгө ороод ирэн тэгвэл дараа нь ингээ гэдэг ч юм уу те. Ингээд энэ тэргүүд хийх зүйл яа гэж хэлсэж те. Сарати гэсэн зөвлөгөө байна. За тэгээд хайр сэтгэл болон
хайр сэтгэл байхгүй гэсэн хүмүүс ахм бол хүн орнд харилцан дээр үзэж байна. Гэхдээ яа би хайр сэтгэлийн харилцан дээр ингэ ярьчээ. Тэгэхээр хайр сэтгэл хамаагүй гэсэн хүмүүс өөртөө одоо нөхцөл байдал тохируулаад хүн орнд харилцан дээр юу сонсоо гэж бодож байна. За хайр сэтгэлийн харилцаа болохоор зэрэг тийм нэг тийм айгүй гонигтай азын хүний царай цаана унц гэсэн. Нэг тийм нэг юу хайр гэдэг үг байхгүй. Одоо юу ч айгу өрөвдөлтэй хайр ч юм уу тий. Өрөвдөлтэй хайр ингээд яна гомдоочлаа гэдэг ч юм уу тий. Тэгээ өрөвдөлтэй хайр нэг л тийм шаналтай хайр. Тий. Өөрийнхөө хайртай булаалгацсан юм шиг ямар нэг юм ингээд буруу яг мэдхгүй ямар ч нэг тийм өрөвдөлтэй шаналтай хайр яг мэдэгдэж байна. Тий. Тиймэрхүү харилцаа байж магадгүй. Тэрэн дээр болохоор зэрэг бас ингээд шин өрнөл яж магадгүй юм байна. Тийм харилцаа юм байгаа ч гэсэн одоо шин өрнөл гэж хэлэхгүй одоо юу гэдэг энэ ингээд айгүй романтик хүү байхгүй юу? Тэгэхээр зэрэг одоо юу гэдэг романтик уулзалт ч юм уу те хайр сэтгэл харилцаан дээр романтик гэдэг чинь одоо бие махбодын харилцаа одоо төлхөө байх гэдэг ч юм уу. Тэр романтик уулзалт бие махбодын харилцаа. Тийм энэ сард нэлээд байж магадгүй. Тэгээд мөн дахиад ингээд ташаад байгаа байхгүй. Тэгээд тийм харилцаа нэг л одоо жоохон залхах тийшээ гэж хэлэхгүй нэг л тэг урагшлахгүй байх гэдэг нь магадгүй юм байна. Хичнээн бие махбодын харилцаа байх ч гэсэн тийм нэг л өрөвдөлтөө шаналтай нэг л урагшлахгүй. Тэгтээ бас тэгсэн мөрчлөө бие махбодын харилцаач байж байгаа шиг тийм иймэрхүү романтик хайрч байж байгаа шиг гэдэг юм. Тэгсэн мөрчлөө нэг л ингээд тийм яггүй юм болчих гээд магадгүй юм байна. За тэгээд зөвлөгөө гэх юм бол за одоо хайр сэтгэлийн талаар одоо тэр хүний ч юм уу те хит их бодохгүй байх. Би та өөрийнхөө энэ одоо хайр сэтгэлийн асуудал дээр мэдэрч байгаа мэдрэмжийнхаа эсрэг үйлдэл бол тий хийхгүй байх зүгээр шүгсэн байна. Танд аягүй онцгүй санагдал нэг л сонь санагдаад бэжиж сайн ч юм шиг ингээд зүтгүүлэх гээд авах ч юм уу. Тэ юу ч юм даа. Та ямар мэдрэмж мэдэрч байна? Тэрнийхээ эсрэг үйлдэлтэй хийх байгаараа гэсэн. Одоо ийм зөвлөгөө юм шиг санагдчих байна. За ингээд хаашдгийг хэлцээ. За тэгээд танд одоо харсандаас нэг гэрээс за тахан. Гэснэг кофеоч. За. Энэ сард за ингээд ажил төрөл мөнгө санхүү одоо хуваарьтай харилцаа тий хилчлээ. Тэгчээд энэ сард одоо танд яг арснаас нэг гэр мессеж гэсэн чинь journey believe in match. Ер нь ал ич чатанд итгэхэрэг гэсэн байна. Тэг ер нь энэ өрсөнд ич чат гэж байдаг тий. Тэг нүдэнд харагдахгүй энэ өрсөндөд ич нүдэнд харагдах ба бидний одоо нүдэнд харагдахгүй ч гэсэн энэ өрсөнд зал ич дээр одоо дүүрэн тэг ер нь ингээд танд харагдахгүй янз бүр одоо харсан даасан тэнгэр янз бүр одоо хия гэдэг байхгүй нөгөө савдгууд хэлсэн хия ч юм уу одоо юу гэдээ ингээд төөрсөн сүнс нүд ч юм уу тэг ингээд ер нь ингээд айгүй олон зүйл бид нар ингээд нүдэнд харагдахгүй ч гэсэн ингээд бэж гэдэг хий би дээр тэ тэгэд ер нь сахиус мэнгрүүд ч юм уу те гарсантаас өвдөөцүүдийн сүнс ч юм уу те тэдэр ингээд юу байж байгаа тед нарт бол юу гэдэм ичи дээр дүүр те ертөнд шүү тийм ичидэнд тий итгээрэ тийм тэгм үу одоо эдгээр зүйлсүүд одоо танд одоо таныг одоо тосолж дэмждэг гэдэгт бас тий итгээрэ гэсэн энэ карт энэ гой зэрэгтэй те тэгээд за тохон тэгчээд нэг темирхүүл зүйл хэлж ирнэ гэж бодож байна. Ямар ч байсан одоо бүх юм гоё болно, бүх юм ингэн гэдэгт ч юм уу тий. Одоо таны хүсэж мөрөөдөж байгаа зүйл ич хийх юм шиг биелэн. Гэхдээ яг цаг хугацаа хийх хэрэгтэй гэж магадгүй. Гэхдээ ямар ч байсан таны яг чин сэтгэлээс хүссэн юм бол заавал бол тийм биелдэг. Гэхдээ тэр нь бол дараа биш байж магадгүй. Цаг хугацааны л асуудал тий. Тийм байж магадгүй. Ямар ч байсан тий. Believe in magic гэсэн мэнэ ич хийдэг. Итгэрэй гэсэн ийм мессеж одоо танд өгч байна. Аа мөн одоо нэмэлт мессеж гэх юм бол одоо
нэмэлт мессеж хэм бол ингэсэн байна одоо ерөөгцэн адислагцсан өөрчлөлт гэдэг байхгүй тийм ерөөгцэн адислагцсан өөрчлөлт тэгээд амьдралын одоо томоохон амьдралын томоохон өөрчлөлтөнд өөрчлөлт одоо танд болж байгаа юм байна л да энэ 8 сард одоо болно гэдэг ч юм уу тийм амьдралын одоо томоохон өөрчлөлт бол танд сайн сайхан болон одоо ерөөл адислыг бол авчирдаг шүү авчирнаа гэсэн байна. Ямар ч энэ 8 сарын хэд юм шиг санагдаж байна. Тэ энэ 8 сард тэгээд нэлээ иймэрхүү зүрх сэтгэлийн асуудалж байгаа шархалсан тэ жоохон тиймэрхүү байдлаас ингээ өөр болчихж байгаа зүтэ тэ. Нэлээ томоохон өөрчлөлт шинжилтэй явагдана. Энэ бол танд сайн тал руугаа тэ. Тэ ерөөл адислын одоо сайн тал руугаа л тэ өөрчлөгдөнө. Тэрэнд итгэхээрээ гэж аач юм шиг ингээ арах юм бол тэгээ ингээ гартай. За ийм мессеж танд энэ 8 сард өгч юм гэж бодож байна. За ингээ таны одоо сонголтын картнаас бас мессеж авах гэж бодож байна. Сонголтын картнаас мессеж. За одоо энэ болохоор зэрэг цэцгийн хүч гэсэн мэн цэцгийн хүч. Цэцгийн охоор одоо өөрийгөө илэрхийлэх эдгээх тал дээр тийг анхаарах гэдэг юм карт гэхгүй юу? Тэгэхээр зэрэг миний бодлоор болохоор зэрэг та хэрэг хөдөөч мөсгөл лагер дараа бол одоо цэцэх нь одоо цэцэгт нуугаад одоо юу гэдэг байх суух одоо юу гэдэг тэрийг аюу таашааж харах гэснээр таны зүрх сэтгэл аюу гоё аюу идэх юм байна л да. Ер нь бол цэцгүүдийг дагаж дандаа ийм феянууд фея гэдэг чи одоо тэр одоо ормлыг хартааж одоо тэмгэнүүд гэхгүй одоо савтууд гэсэн тий дандаа илашруулах их хурцтэй тий цэцгийг дагаж тиймэр юмнууд ол явдаг тийм бас сүнс гэх юм ааш тэр цэцгийн оюун санааны сүнс гэх юм ааш тий эфиа гэдэг хөөхгүй тэдний одоо тэгэхээр зэрэг тэднэрээр өөрийнхөө зүрх сэтгэлийг ингэж үгтэй цэцэг хахаар аюу гай болдог хөөх хүн илашрал нэхгүй ингээд баяр хөөр төрөөд тий тийм болохоор зэрэг энэ 8 сард нэлийн одоо та хөдөөч юм уу лагертаа бол одоо цэцгэн донд цэцэх нугад одоо суух гэдэг юм уу тий айн адмд тий цэцгийг харт одоо таашаах үнэрлэх таашаах гэдэг юм хүү зүйлүүд хийвэл танд илүү дээр хаха хэрэг хотод аа юмсай хан бол тасалгааны цэцгээ тий арчлах тэднэртэй ярилцах гэдэг юм уу тий хэрэг тийм зүйл байхгүй гэсэн хүмүүс бол цэцэг хөдөлтөж аваад тий одоо гэрээ чимэглэх тий цэцгнээс нэлийн таашаал тэг аваад тэгэх юм бол таны одоо зүрх сэтгэлийн асуудал ч юм уу тай хурдан тий ласарч магадгүй ч юм шиг иймэрхүү мессеж өгч байгаа юм болов уу гэж бодож байна. За ингээд өндөрлээ. Ингээд бүх карта ингээд тайлбарлаа үнхээр таарад таалагдсан бол лайк дараа бити мартаараа. Амун таалагдаад танаа маань дэмжих хүсэлтэй хүмүүс байх юм бол цэцэг гэсэн тий цэцгийн хүч гэсэн юм карт авсан болохоор цэцэг гэсэн эможи дарах юм бол тий намайг дэмжиж байгаа бөгөөд одоо өөрийнхөө юг нөгөө 8 сарыг ан тий бэлэгдэж байна гэж бол тий гэж батнаа тий тэгэд цэцэг гэсэн эможи дараараа тэгтээ заавал дарах хэрэгтэй дараа гэж шаардж байгаа юм шүү дарахгүйсэн ч болно. За ингээд өндөрлөө ингээд намайг үздэг дэмждэг ана миний бичлэгүүдийг дандаа сонирхоо үздэг бүх хүмүүстээ маш баярлаа ингээд дараа юм бичлэг хүртэл баяртай бай бай. За ингээд 3 дугаар карт сонгосон үеийн мэргэ эхлэе. Одоо 8 дугаар сарын 2024 оны 8 сарын мэргэ чам. За ингээд бүх картуудаа эхлээд зэрэг нэгдэцгээе. Дон. За ямар хөг картад гарсан байна? За энэ 5 картар бол одоо 8 сарын ерөнхий байдал те. Хамгийн ялангуй хамгийн ихний энэ карт орохоо зэрэг энэ сарын сэдв ямар асуудал айгу чухал болох тийм зүйл төр татсан ба тэгэхээр зэрэг 8 сард 3 дахь картыг одоо сонгосон хүмүүс маань одоо justice шударгаас гэсэн энэ карт гарсан байна тэгэхээр юу айгу гол сэдв болох ямар зүйл айгу асуудал болох сарын сэдв нь юу их юм бол ер нь бол зөв буруу шүгдэх тимаас ингээд шүүхтэр ирсэн ингээд одоо зүв буруу шийдэлж юм чи юм шиг те. Ер нь энэ сард бол зүв буруу одоо шүүгдэх гэж л хөө тий. Одоо та нэлээд бодит байдалтай нүүр тулах
тийм өөрийн үгтэй одоо зөв гэсэн бодсон зүйлээ тэг хэрхэн хийж чадах уу тийм тэг өөртөө өөрөө ингэдэг өөрийгөө одоо дөрөсөө сэгнэ тийм яг зөв гэсэн зүйлээ тийм хэрхэн хийж чадах уу амуу одоо өнгөрсөнд хийсэн үйлдэл үйлийн ямар нэгэн зүйл тийм одоо ашиг тус гэх юм уу тэрийг өнгөрсөндөө одоо та сайн зүйл хийж ирсэн бол одоо тэрний чинь ашиг тус одоо гарах гэдэг ч юм уу иймэрхүү зүйл нүлэн чухал болох тийм зүг буруу шүүхдэг юмыг та өөрөө энэ өөрөө шүүх юм шиг санагдаж байна. За харин би одоо юу юу болчих вэ? Миний одоо хийсэн үйл ч юм уу одоо энэ явж байгаа адилхан аль нь зөв аль нь буруу гэдэг ч юм уу өөрөө өөрийг шүүх юм шиг иймэрхүү зүйл санагдаж байна. Ямар ч юм зүг буруу шүүхдэг юм сар олно. Та яг одоо өөрийн зөв гэж бодсон зүйлээ тий хэрхэн одоо хийх талгаараа сайн бодож байгаа тий а энэ зөв юм бэ энийг болоод энийг ингэ гэдэг ч юм уу энийг хэрхэн хийхээс нэлийн одоо олон зүйл шалтгааллах ийм одоо сар олж магадгүй гэсэн зангир сайлыг гэж бодож байна. За тэгчээд энэ сарын өөр амьсгал ямар хөө гэхээр та ямар ч хэлсэн ямар нэгэн зүйлээс холдоод явах нэг тиймэрхүү өөр амьсгал та одоо сар олж магадгүй гэж бодож байна. Орхих явах тий орхих явах хуучин байдал зуршил хууч үзэл бодол ч юм уу тий эсвэл хууч ямар нэгэн нөхцөл байдлаа орхиод болох тэгэ одоонаас илүү тийм чөлөөтэй дэрүүл тийм зүйл рүү одоо явах гэдэг ч юм уу тий өөртөө эсвэл тийм нөхцөл байдал хүм одоо юу тийм одоо зөв тал руу гад явах тийм нөхцөд байдал тийм хүмүүстэй илүү холбогдох тэр зүйлөө явах гэсэн юм картын тэгээ юу ч хэлэхгүй болохоор зэрэг ер нь таны энэ сар өөр амьсгал болохоор зэрэг таны гадаад ертөнцид ч болж магадгүй эсвэл таны дотоод те ертөнцид ч болж магадгүй одоо муу юм аа те хаяад те гадны юм ингээд дотоод ертөнцид зайл алинч тийм байж магадгүй аа олон үзэж болохоор тэр нь ингээд хуучин юм архиод шин зүйл рүү тий явах нэг иймэрхүү өөр амьсгалтай сар болж магадгүй гэж бодож байна. За. За тэгчээд энэ гурван картаар энэ сарын онцлог болохоор зэрэг тий ер нь аль энэ сард танд огтргоо ертөнц одоо тий сансар ертөнцөөс ч юм уу ашлын ертөнцөөс танд одоо бүтээлч ирч хүчээг урьсан орж ирнэ гэж бодож байна. Тийм. Нилээ ихтэй одоо тийм ирч хүч ертөнцөөс юу гэдэг ямар нэг юм нүү таалга нэгдэн гэдэг ч юм уу тийм. Тийм. Ямар нэгэн зүйлээ үү таад үүд ертөнцөө одоо ямар нэгэн хаалттайсэн одоо одоогийн нөхцөл нилээ таатай болох гэдэг ч юм уу тийм. Тэгснээ улмаас айгүй ертөнцөөс танд айгүйх ирч хүч урьсан орж ирнэ. Тэгэд тэрийг та одоо юу гэдэг өөрийн хүсэл зорилгодоо ингээд тий өөрийнхөө одоо цаашд хүсэл зорилготой нэлээ энэ ирч хүчтэй ертөнцөөс орж ирсэн ирчим хүч урсгалыг ол нэлээ ашиглаараа тий өөрийн зорилгодоо анхаарал хандуулаараа энэ ирч хүчийг ашиглаараа гэж зөвлөе. За марцсан юм сар тэгчээд тий энэ сард болохоор зэрэг letting go гэдэг чинь танд ингээ таархаа болсон тий болсон хүмүүс ч юм уу ажил ч юм уу нөхцөл байдал ч юм уу одоо муу зурсал ч юм уу тий тэр зүйлээ ингээ архиод хаяад ингээ өөр өвшөө илүү одоо танд таарах тийм одоо нөхцөл байдал руу ингээ явах гээд байгаа байхгүй тий ер нь ингээ таны ингээ зулгаад зараас ч тий ер нь одоо таны хөлөнд байга тушаа олж исэн ч юм уу тий ямар нэгэн зүйлээсээ салах илүү чөлөөтэй тэрүүл зүйл рүү те явах тий ийм аглал айгу төндөр юм байна та онцгой те хуучин зүйлээсээ зүйлээ орхих салах гэхдээ салхаж байгаа хэцүү аз гэхдээ яг та чадах гэж бодож байна. А тэгснэр яг хөглөр чи тийчээ гэдэг юм карт гарсан байна. Тэгснэр энэ ингээм ном нээсэн чи ингээл баг энэ умбачаад те тэгэхээр зэрэг тэгснэр та одоо замчлах багш юм уу? Эсвэл ямар нэгэн танд зөвлөх хүн одоо гарч ирэх. Тийм. Тэр нь одоо намч ээж магадгүй эсвэл өнөхөр бодит хүмжээж магадгүй. Тийм.
одоо замчлах багш юм уу, эсвэл сүнслэг ертөнцийн талаарх зөвлөгөө өгөх тийм хүн ч юм уу? Тийм, эсвэл та өөрөө номоос олж маа. Тийм мэдээч юм уу, ном ч юм уу, интернет ч юм уу те. Тийм, ер нь бол тийм одоо тийм зүйлээс зөвлөгөө авах, туслалцаа авах. Эсвэл та амын сүнслэг зүйлд энэ сард нэлээ суралцах, цаг зааваа зориулах, шамдах, тийм онлайн курс ч юм уу, одоо юу ч гэдэг те. Тиймэрхүү зүйлд нэлээ ингээд суралцаад ингээд шамдаад байгаа байхгүй тий. Иймэрхүү зүйл асын 8 сард тийм байх магадлал өндрөө гэсэн иймэрхүү утгаар гарч ирнэ гэж хадж байна. За ингээд таны 8 сарын ажил үйлс дээр дөрөнг карт атцмаа. За ингээд талиавь. Ажил үйлс дээр болохоор зэрэг за ажил үйлс дээр болохоор юу гэж хэлэх вэ гэхэлэр зэрэг за зөвин лесрэг зэрэг карт дээр ажил үйлс дээр болохоор та өөрийн одоо гол санаагаа тэ хүмүүс одоо гаргаж чадна гэж мөр би одоо ингэмээр тэгмээр гэж юм ямар нэгэн ажил дээр нэг нэлийн давуу талаа тий ашиглаж чадах тий өөрийн сул талаа даван тулах гэдэг юм тэ давуу талаар ажил төрлөө айгүй хяналтандаа байлгах тий зөксүүлээд тий өөрийнхөө ажил байдал дээрх одоо давуу талаар ингэ зөксүүлээд чадаад байх гэдэг юм тэ юмрхөө та нэг тавч юмрхүү зүйлээ залах юм амуу одоо ажил төрөл дээр болохоор тэр санамсаргүй нэг гинтийн зүйл болж магадгүй гэж бодож байна. Гинт ингээл юмсан зөөр авч гинт ингээл нэг зүйл ингээл буцаал эргэж юм шиг ямар нэгэн гинтийн зүйл болохоо ямар нэгэн зүйл буцаж ирэх гэдэг ч юм уу ямар нэгэн гинтийн зүйл болох магадлал өндрөө гэсэн мэн ажил үйлс дээр за тэгчээд тэгэд энэ 8 сард та ажил үйлс дээр нэлээд олон зүйл хийхийг хүсэж магадгүй мэн. Энийг ч ингчмээр, тэрийг ч ингчмээр ингээд аягүй олон зүйлөр ингээд юу яагаад те. Тэн дээр ч тогтохгүй ш магадгүй мэн. Энийг ч хиймээр, тэрийг ч аягүй олон зүйл хүсэх. Энийг ч тэрийг ч хийх хүсэл аягүй төрөх те. Тэгэхэд ах магадгүй өндөр мэн. За энэ дээр зөвлөгөө ажил үйлс дээр 8 сар зөвлөгөө гэх юм бол танд бол өшөө их туршлах хэрэгтэй гинэ. Тийм, ажил үйлс дээр ч танд өшөө их туршлах тий. Та нэлээд одоо юу гэдэг нь алдаж авсан чамаага алдаад оноод үзэх хэрэгтэй тий. Тэр алхам чинь танд аюух туршлага өгнө тий. Одоо тийм учраас танд өшөө их туршлах хэрэгтэй шүү тий. Алдаад оноод үзэрээ гэсэн байна. Тийм үү, ер нь ал имид нэгэд хэлбэр өө ин чи амархан штэ гэдэг ч юм уу тий. Юм нэмий хэлбэрчилж бодох, хэлбэр гэж бод. Хэлбэр тийм ингээд амархан гэдэг ингээд дараа юм чи айгу те ер нь айгу нарийн гүнзгий гэдэг шүү гэдгийг хэлж байгаа юм шиг нэг юмрхүү ажил үйлс дээр нэг юмрхүү зөвлөгөө за нэг та өөрөөртөө хань хүчтэй байдал тохирлоо сонсож байгаа гэж бодож байна. За ингээд мөнгө санхүү дээр үзье. Бас дөрөнг карт атсан маа. Мөнгө санхүү дээр юмрхүү картууд гарсан байна. Мөнгө санхүү дээр болохоор зэрэг энэ сард жоохон хэцүү байж магадгүй мэн хит их юм мэдсэн ч юм шиг. За юу ч юм үү. Их мэдээлэл дарагдах. Мөнгөний тал руу ихсэн байх гэсэн мэн тийм ээ тийм ээ юу гэдэг нэг тийм жоохон мөнгөний тал дээр жоохон хэцүү байдал гэдэг ч юм уу. Тэгээд та нэг газарс мөнгө орж ирэхийг ч юм уу олохоо байсны ингээд мэдээд өөр газар руу ингээд явчих жоох байхгүй өөр юм хагаад. За зинчээс юу болохгүй мэн дээ нэг юм болоо да. За тэгэл өөр юм хай гэдэг явчих жоох. Тих маглаг өндөр мэн энэ 8 сар тийм. Нэг хатас мөнгө олохоо байсныг одоо мэдээд тий өөр газар руу явах өөр зүйл рүү явах тий. А тэгснээр та одоо тэгснээр та одоо бизнес мөнгө олох тийм шанс гарч иж магадгүй гэсэн мэн танд өө энэ нь штэ яа өө ингичээ гэдэг ч юм тий. Тий таны ажил үйлс юм лээ жоохон одоо өргөжих та нэлийн томоор харах тий мөнгө санхүү дээрээ за нэлийн томоор хөдөлж чад томоор харах гэдэг ч юм уу тий ямар ч юм мөнгө олох тал дээр ямар нэгэн шанс оо бизнес шанс гарч ирэх тий зарлагдаа та нэлийн ойртгаа энийг ингээд хийчих юм бол ингээд юм хүмүүс өнгөөр орчих юм байна гэдэг ч юм уу тий зарлагдаа нэлийн ойртгах тий мөнгө орж ирэх нь жоохон ойртгах юу гэж хэлмээр юм бэ ингээд урангаар харж байгаа ч гэдэг тий аа энэ ингээд наашилчны айгу боломжийн мэнь юу нэг юм байна окей гэдэг тий юу болох
ийм үйл явдал болж магадгүй мэн. Тэгээ танд мөнгө санхүү дээр зөвлөгөө гэх юм бол энэ сард болохоор зэрэг зөвлөгөө. За энэ тийм ер нь ал та бол чаднаа, өөрөө чадлаар тийм босороо тал тий мөнгө санхүү дээр өөрийн чадлаар босох юм чадлал танд байна. Өөрийн чадлаар босороо тэгээд тэгээ ер нь ал болохгүй юм их тий болж чадаад өөр шинээр эхлэх тийм чадртай өөрийн гэсэн чадлаар босороо л гэж юм шиг мөрхөө карттай. За тэгээд хайр дурлал болон хүн хоорондын харилцаан дээр тийм одоо хайр дурлал хамаагүй хайр сэтгэл харилцаа амаггүй гэсэн хүмүүс бол хүн хоорондын харилцаан дээр үзэж байна. За би ямар ч бас хайр дурлал харилцаан дээр тийм тайлбарлаж бодож байна. Хайр дурлал хамаагүй гэсэн хүмүүс бол хүн хоорондын харилцаан дээр сонсороо. За ингээд харилцаан дээр энэ нэлээм айгүй ингээд тэр хүнд айгүй таал одоо юу гэдэг хайр сэтгэл харилцаанд одоо та нөгөө хүндээ тийм нэлээм таалагдах гэж ихчээх айгүй их юм юм өөрөх ингээд ганцаараа тийм ингээд болохгүй л энэ хүнтэй ингээд болохгүй л ингээд хичээгээл олон зүйлийг төвчээд ч юм ингээд яваад байсан тийм тэгэхэд тэгээ энэ харилцаа нэлээм хариуцлага дээр хариуцлага үүрэг дээр тогтсон харилцаа юм шиг тийм тэгээд за тэгчээд ой хэн газар анжил хөчлөр тэгчээд яах вэ гэхээр зэрэг хайр сэтгэл харилцаан дээр тийм нэг л одоо энэ таны энэ хайр сэтгэл харилцаа нэг л төрөгшлохгүй урагшлахгүй нэг юм зохицол айгүй юм уу ямар нэг юмар холбогдохгүй гэдэг ч юм те зохицол нэг л тийм тийм нэг талын харилцаа болцсон юм шиг нэг хүн л хчихээл өнөг нэг одоо хчихгүй гэдэг ч юм уу тэмэрхүү зүйл байсан бол одоо энэ 8 сар тийм нэг их үед нэг юм явна гэдэг ч юм уу те имэрхүү байсан бол энэ 8 сард нэлийн одоо өөрчлөлт байна тийм хайр сэтгэл харилцаан дээр тэгээ ер нь хуурдалаа тэндэр шилж болно. Ер нь аль тийгдийн шин өрнөл байна. За ерөөсөө ингээ би ерөөсөө ингэх юм бэ би ийм чадах юм бэ. Одоо энэ харилцаг одоо шинжлэе гэдэг ч юм уу те. Тийм таны үг яриач гэсэн нэлээ ятгах хүчтэй. Тийм ер нь гээд та шинээр юм эхлэн гэдэг байхгүй. Дандаа ингэж аавна гэж юу хэдэг гэдэг ч юм уу те. Тийм тэгээ энэ дээр нэлээ энэ жоо ойлгомжгүй болоод ирсэн болохон нэмэлт карт татсан чинь ингээд энэ карт гарсан. Үл карт тэгэхээр зэрэг энэ болохоор зэрэг ер нь гэж хэл энэ харилцаанаас уртлын те нэг нэг талын жим шиг аюу тийм дарамттай энэ харилцаа байсан бол та нэлээ өөрөө энэ сард чөлөөлж чадах гэж бодож байна. Энэ харилцаа чөлөөлөх та амар ингэ чөлөөт олчих жоохгүй. Одоогийн харилцаанаас салах, өөрийгөө чөлөөлөх тийм шинээр ямар нэгэн зүйл эхлэх гэдэг ч юм уу тийм. Тийм ямар ч юм ийм зүйлээс анцгүй харилцаа байсан бол та тэрнээс өөргөө чөлөөлөөд шинээр шин өрнөл өөртөө бий олгоод өөрөө тий одоо байгаа юмараа тий чаддаг юм ахлах гэх мэт л иймэрхүү хайр сэтгэл харилцаа боёо хүн орны харилцаан дээр иймэрхүү зүйл байна. Тэгчээд одоо харилцаан дээр танд зөвлөгөө гэх юм бол ер нь ал сэтгэл хөрсөн бол ер нь байсан дээр шүү гэсэн ийм зөвлөгөө байна тий. Таны ч юм уу тэр хүний ч юм уу сэтгэл ингээл хурсан гэх юм юм итгэх юм бол ер нь ингээд нэгт гэж хичээгээл болох гэдэггүй болсон дээр яг тийм аимха байха бойлох тий айцаа үргээх тий харилцаан дээр тий айцал байж болохгүй айцаа үргээх аимха байхгүй айцаа үргээх гэрээ гэсэн юм юм картэн. За ингээд ажил санхүү тэгээ хооронд харилцаа харилцаг хэлсэн танд энэ одоо энэ 8 сард арсан тасан тэнгэрийн мессеж дээр энэ хоёр карт гарч ирсэн маа. Тэгээ өөрийнхөө одоо сүнслэг орон зай байрыг олоороо одоо сүнслэг одоо сүм тэгээ өөрийн гэсэн тэ сүмээ тэ байгаар энэ гэсэн иймэрхүү утгатай карт гэхгүй юм. Тэгэхээр зэрэг энэ карт юу хэллүүлж байна гэхлээр зэрэг арсан тасан тэнгэрийн мессеж болохоор зэрэг ята би сэтгэл одоо энэ сард одоо юу гэдэг би сэтгэлээ амраах дотоод ертөнцөө чагнах тэг өөртөө цаг гаргах тий юу чухал тийм болохыг бол сайн одоо санах
Тэг бодлоо өөрчлөх, тэг алсын хараагаа тэлэхтэй. Тэг өөрийн гэсэн орон зайгаа үүсгээд тэ одоо тэр дотроо дотоод болоо сонсох. Тэг та нэг хэсэг бас өөрийгөө хит ингээд шахсан байж болно. Одоо юу гэдэг нь болохгүй юм болохгүй бол ч юм уу. Тэг ингээд хит ингээд гадагшаагаа тэг хүнлөө ингэж байсан байж магаа. Тэг одоо бол өөрлөгөө авах цаг болсон. Өөрийнхөө дотоод тэ сүнсээ одоо тэжээх цаг болсон. Өөрийнхөө сүнсний дуу болоо сонсороо. Тэг өөрийнхөө дотоод ертөнцлөг орох тийм ада өөртөө цаг гаргаараа тийм орон одоо юу гэдэг нь орон зай өөртөө үүсгэрээ гэсэн юм карт. Тэгэд энийг сайн тодруулах гэдэг дахиад ийм карт гарсан. Тэн дээр болохоор зэрэг тэр нь бол өөрийгөө уучлах, өөрийгөө хайрлах нь тий айгу чухал шүү. Аа мөн одоо хуучин тий одоо юу хэлмээр юм бэ? Хуучин харамсалч юм дээс гэдэг гэсэн юм нэг юм тий та өөртөө ингээд одоо гэм бүр өгөөд аваач юм шиг скол ямар нэгэн зүйл харамсаа таас юм шиг ийм хуучин харамсал гэм бүргийн тийм мэдрэмж сан дагуул одоо тэр тэрийг бол сэтгэлээсээ ингээд салгаараа тий холдуулаараа тий хуучин гэм бүргийн одоо мэдрэмж ч юм уу тийм зүйлээсээ бол тий салаараас сэтгэлээсээ авч хаяраа тэгээд та бол ингээд яахгүй бурхны төгс бүтээл гэдгээ те одоо бурхны хүүхд гэжлэх үү одоо бурхны төгс бүтээл гэдгээ санаараа та бол хинээс ч дутуу биш хинээс ч одоо тий илүү биш яг л тий бүгд бол бурхны хүүхдэд байдаг тэгэхээр та одоо юу ч хийх юм тий хинээс дутуу хинээс ч тий илүү шүү те тийм шүү та яхаа өөрийгөө жоон дутуу үнэлээд гэж магадгүй л одоо битээ дутуу үнэлээрээ хинээс дутуу биш ээ гэсэн иймэрхүү утгаар хэлж байгаа гэж бодож байна. Аа. Иймэрхүү мессеж энэ сард танд илгээж байгаа гэж бодож байна. За ингээд аюу таны сонголтын картнаас мессеж авъя гэж бодож байна. Намар гэсэн карт ээ, намар. Нэг өөрх мац нэг юу болсон. Тэгээд мессеж нь авах юм бол одоо тийм амар болохоор бол бүх зүйл ингээд гоё боловсроод тий бүр ингээд гүйцээд тий тэгдгээ тий таал тий намар элбэг дэлбэг одоо гайхалтай ургац хураанаа гэсэн ийм утгатай мессеж байна. Тий тэгэхээр таныг өөрөө тий нөхцөл байдалд тий тохируулаад энэ мессежийг хүлээж аваарай гэж хүсэе. Намар болохоор бүх зүйл ингээ боловсроод та тэ элбэг дэлбэг болоод тэ гайхалтай ургацал тэ хураан шүү гэсэн юм гой карт байна. За ингээд өндөрлийн бүх картаа тайлбарласан мах гэж бодож байна. Тэ энэ үртэл одоо сонсон бүх хүмүүстэй баярлалаа. Амун үнэхээр таарад таалагдсан бол лайк тарах бити мартаараа. Амун таалагдаад та намайг дэмжих хүсэлтэй хүмүүс байх юм бол ад гарагийн тата нөлөө гэсэн болохоор зэрэг тийм ад одоо тэнгэр огторгуудаа юу та одоо юу гэдэг нэг юм ад чимшигтэй ад чимшиг юм тий эсвэл цэнхэр одоо хөх тэнгэр огторгуудаас нэг бэлэгдээд ямар нэгэн цэнхэр өнгөтэй эможи ад цэнхэр өнгөтэй тэмээж хоёрыг дарах юм бол энэ одоо намайг дэмжиж байгаа бөгөөд өөрийнхөө одоо 8 сарыг бэлэгдэж байна гэж тийм бодож шүү. Гэхдээ заавал дараа одоо ямар дарах заавал дараа гэж шалтгаж байгаа юм шүү. Тийм дарахгүйсэн ч ална. За ингээд одоо өндөрлөе үнэхээр таараа таалагдсан бол заавал лайк дараа гэж хэсэ хараа. Тийм. За ингээд өндөрлөе энэ үртэл сонсон намайг дэмждэг үргэлж хүлээдэг бүх хүмүүстээ маш их баярлалаа ингээд. Дараагийн бичлэг хүртэл баяртай. Бай бай.